Дэлхийн эрүүл мэндийн байдал энэ тэтгэн вирус толботойгоор онц байдлыг сая зарласан. За гол дэгдэлт оргил үе Монгол улсын яг хавар цагтаа тавхцсан гэсэн юм судалгаанууд гарсан байна. Тэгэхээр хөрш орнууд маань Орос улбаны улс, Казахстан улс хил бомбтой үндсэндээ хаах шийдвэр гаргаад 20 цэрийн дэгдэнд бүрэн шилжилсэн. Тэгэхээр Монгол улсын онц байдлын тухай хууль заасны дагуу хэрвээ ийм нөхцөл байдал үүслээ Монголд бий боллоо гэсэн нөхцөлд Монгол улсын засгийн газар энийг даван туулах санхүү хөрөнгө мөнгөний чадвар хэр байгаа болоо гэж. Тэгэхээр улсын их хурл бол Монгол улсын гадаа дотоод бодлогын талаар одоо эцсийн шийдвэр гаргадаг хамгийн дээд эрх бүхий байгууллага. Шаардлагатай бол энэ засгийн газрын ерөнхий сайдыг нэг сонсоод шаардлагатай төсөв мөнгөнийх нь тодтоглын жоохон хийж өгөөд эрх мэдл хэмжээгийн жоохон нэмэгдүүлж өгөөд яг ийм намрын чуулган өндөрлөхөөс өмнө нэг зохион байгуулалтаа арга хэмжээ авахгүй бол бид нөхцөл байдал бол улам л муу тал руугаал эрчимтэй өрнөд байна гэдгийг та бид мэдэж байгаа. Тэгэхээр энийг яа зохион байгуулах уу, шийдвэрлэх үү? Шаардлалтай аюулгүй байдлын байнгаараа хуралдаж энэ асуудал байгууллагуудыг дуудаж нэг шийдвэр гаргах хэрэгтэй. Ялангуяа засгийн газарт нөөц хөрөнгөний байдал нь юу вэ? Миний санджаагаар төсөвт бол тийм олигтой тийм хөрөнгө мөнгөний зардал байхгүй. Эрүүл мэндийн салбар шаардлагатай тоног төхөөрөмж олон зүйл дутмаг байгаа. Нэг ийм бэлтгэл ажлыг нীলэ ханх ажлууд. Нэг дор хаяад нэг 1000 өвчтөн хүлээж авах. Ийм боломж чадахыг бүрдүүлэх цаашгүй шаардлага байгаа юм болов уу бодоод байна. Тэгэхээр энэ дээр их хурл нэг шийдвэр гаргаж тодорхой чиглэл өгөх нь зүйтэй болов уу гэсэн юм бодол байна. Энийг одоо дараа анхааралтай авна гэж байна.